За манайха Ремэнд Сэйцог подкастт давтанаалаа жишээ нь байна. Баскайн. Ника байна. За өнөөдөр бид гурав болохоор юу явах гэж байгаа. Стрессийн тест ажиллана. Энэ нь болохоор 11 асуулттай. Тэгээд энэс чи хэдэн оноо авч байгаагаас нь Гурлаа ер нь рекорд эхлэхээс өмнө жоох ярих байсан юм биш. Хилээд байгаа шүү дээ оруулаа. Ер нь зөөр оруулчих амьсгалж байгаа юу ч хийж байгаа ядэн бүгдийг нь оруулаа. би стрессийнхээ тестийг олсон шүү. За өнөөдөр бид гурав стрессийн талаар ярих байхаа тий баг. Тэгээд ер нь бол эхлээд 15 асуулттай юм стрессийн тест ажиллаад тэгээд ер нь стресс маань хэр байгаагаа тогтоогоод тэгээд яриа гэж бодож байна. Yes. Стрессний төвшингээ тогтооцгоё. Та хоёр одоо ер нь стресстэй байна уу? Нэг тийм юу байна. Стрессгүй гэж бас хэлэхгүй. Нэг тийм уццганай. Байгаад байна. Тийм. Паскал угаасаа амар стресстэй байна. Ер нь бол жоохон стресс гэхээс л нэг тийм тайван бус anxiety-тэй юм шигтэй. Тэр чинь стресс анда. Стресс. За мэдээ. Наач гайгүй тайвширсан унтах модон дээр ах шиг байна тий. Чи. Тинчээ бүр нэг бүр унтж шít. Та нэг гэж бүр унтсан байна. Хэд тайвшраад. Ой би тэгтээ харин ч бүр ингээ үнэхээр унтдаг цагтаа унтаагүй сууж байгаа та хоёр баярлах хэрэгтэй. Харин чи би бас 14-д би ингээ байна гэдэг ч юм байна. Тий. 9 цагт л наача одоо үндэсний телевизээр тавтай нэр зурээ гэж. Ер нь бол унтаж байх ёстой хүн чинь. Гэхдээ би ч гэсэн унтчихлээсэн л та тий. Өндгөндөө хорогдчихлоо. 2 секунд тавьсан тэрэндээ хорогдоод. Гиснээс чи идгээд нөөхөд зүсэн сорог. Манд нэг хідэн оноо авбал би стрессгүй гэж үз. Чи энэ 15 асуултны 1-ээс 3-т нь л юу гэсэн үг лээ? 1-ээс 3-т нь л хамаарагдчих юм бол чи зүг зүгээр байна гэсэн үг. Үе яана. 15 асуултнаас 3хан асуулт гэсэн үг үү те? Тийм 3ханд нь чи хамаарагдчихвэл. Тэгэхэд өөрснийхөө нэг юу яачил та? Ер нь хідэн хувьтай стресстэй гэдгээ нэг яачил та. Аачил та. Нэг дундуур л байгаа хах та. Энд чинь гэхдээ юу вэ? 1-ээс 3 асуултанд чи одоо хамаарагдчих юм бол чи энгийн байна. Тэгээд 4-өөс 9 асуултанд хамаарагдчих юм бол баг зэрэг анхаарал шаардлагатай. Тэгээд 10-аас 15 асуултанд чи хамаарагдчих юм бол тийм нэлээ одоо үйл хөдлөл хийгээд эхлэх ёстой гэсэн үг. Яана. Стрессэндээ анхаарахгүй бол болохоо байж л гэсэн үг юм уу тий? Арга хэмжээ авч эхлэх ёстой гэсэн. Энэ болохоор яг манай компани дээр нөгөө ийм сэтгэл зүйч нөгөө хичээл орохдоо авсан тест гэхгүй. Би бараг 10 байх үедээ яана. Эсвэл их жаргалтай инээд алдаад яваад байдаг ч гэсэн бас муухай стресс өндөртэй хүн шүү дээ. 12 3 байх үед. 15 тултал авсан тий. Та одоо шууд мэдрэлийн эмзэгт очоо гэдэг. Тайлбар гарсан чи. Энэ тайвшруулах юм бэ үлгээлөө гэдэг тий. Би хамгийн сүүлд 7 сард бөглөхөд 6 оноо авсан юм байна. Тэр хавцаал байх болов гэж бодчих. Манай Ника бараг 1-ээс 3. 15 байх үү тий. За эхэлцгээе хүү. Тэгээ. За эхнийх нь болохоор нэг тийм тодорхойгүй айцтай байх. За. Айц. Тэгээд би юу гэж хариулах юм? Тийм ээ би мэдэрдэг. Тийм ээ. Хүлэн зөвшөөрч байна. Тийм ээ нүү. Тодорхойгүй айдсан. Тэр хүн бүр айдас гэдгийг ч ойлгохгүй байгаад байна шүү дээ. Айдсаа өдрөж. Тодорхойгүй айдас хэрэг цавал. Өөр нэг тийм яг айдас тулгарсан биш байгаа хэрнээ л ямар нэг тийм жоохон айдастай юм шиг тий тайван бус тийм байх. Гэхдээ ингээд цаг тутамд үсттэй тэр чинь. Үгүй хаяал л үү. Гэхээс илүү зүгээр ер нь л яг анхны мэдрэгдэж байгаа тодорхойгүй айдас. За окей. Ануу yes юм уу? Тий. Баска. Би өөрөө бодох мартчихсан. За би энэ бол байхгүй хаа одоогоор. Энэ бас яг үеэсээ хамаарат байна. Жишээ нь би ингээд нөгөө яг Японд ирсэн даруйдаа бол жоохон тийм тодорхойгүй айцтай байсан.
За тэгвэл гуруула юу яа л да. Сүүлийн 3 сар л бодъё л да. Тийм яг одооныхоо Яг л одоогоо мэдрэмжээр. юу? Тийм. Гин огцом ингэж гарч ирдэг юм байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг сүүлийн 3 сар ч юм уу тодорхой хэмжээний хугацаа бодохгүй бол болохгүй хаа. Зүг зүг. За хоёрдугаар асуулт нь болохоор байнгын тийм тайван бос байх. Тайван нэг л тийм тайван бодор сонирн байж штэ тийм. Би өнгөрсөн жилиг хүртэл тийм байсан. Энэ жил ажлаа солиод арай гайгүй. Гэтэ одоо нөгөөний надад тэрний нөлөө үзүүлж байгаа хүчин зүйлүүд байгаа штэ. Тэр хүчин зүйлүүдээс болж амар их тэр ингээд нэг хэлбэлцдэг гэх юм уу? Тийм. Тэг яг одоогоо ярих юм бол үгүй. За 3 дугаарх нь болохоор ингээ амармаар байвч ягаад ч юм амарч амархгүй бах. Амарч чадахгүй. Амармаар байвч амарч чадахгүй Амармаар байхаа. байвч За би энэ бол яг ээсэ. би ээсэ. Би бас тийм ээ. Би ер нь нэлийн өндөр багийн олж тавах гэж. Тийм ээ. За 4 дугаарх нь болохоор үргэлжийн ингээд тэл санаа юм өндөр хэлбэл. Мөөд ер нь теншн такай байхыг хэлээд байна уу? Тийм, теншн такай тэгэл Амар тийм ад жаргал одоо тийм юм Ад жаргалтай бол биш. ад жаргал гэхээс илүү Ер нь бол би бол тэгж ойлголоо нөө адреналин ингээд амар ялгарцсан ингээд нэг амар ингээд нэг юм хүчтэй тийм нэг юм байгаад идэв штэ. Би бол ажил дээр яг тийм байд болчихдог байхгүй юу? Нөө хит их завгүй байгаад байдаг болохоор. Тийм. Тэг ингээл байнгын ингээл нэг өндөр ингээл нэг юм хурдтай гүгээд байгаа юм шиг маратон гүгээд байгаа юм шиг явна шиг байгаа юм шиг тэрийг хилээд байгаа юм шүү. Тэр байдлыг хилээд байгаа юм шүү. яарад л. Тийм ингээл юм дээр ингээл өсчээл баг ингээл юм хийчих гээл ингээл. Би бол тийм. Би бол өстой байнга тийм байдаг юм ажил мэл дээр бол. би бол үгүй. Би үгүй. За 5 дахь нь болохоор ягд ч юм айгүй хурдан ядарчдаг. Тийм. Тийм. Тийм ээ. Би ч гэсэн. Тийм. Энэ ихтээс нөө одоо халуунтай амар холбоотой ах шиг байна тий. Йоо харин тийм ээ халуун бүр нэрэн гашрааж байна. Ямар удаа халуун байч ба. Харин хуруугаа хөдөлгөөл зур хөлрөөл тэгэл ядарч байгаа юм чи. Өглөө тэгэл ажил руу чин ёо. Амар халуун байсан өнөөдөр. Яа бүр. За 6-ах нь болохоор Би энэ хүмүүст энэ халууныг яаж тайлбарлах вэ гэвэл та бүхэн бодоод үзаа. Яг зуны тийм нэг эд халуун Монголд нэг тийм өдөр эдэг да. Яг тэр өдөр та нар гэрийнхаа бүх мөрх бүх химийг хааж агаад нэг нэрдэгтэй. Тэгээ нэрмэл нэрэнгүүд ингээд тэр нэг амар саун шиг нэг халуун яг 100-ны өмнө зогсож байгаа юм шиг тэр нэг мэдрэмж яадаг да яг тийм тийм халуун болж байгаа ер нь бол Нэг тийм тийхтэй халуун. Тэгээ салхилсан ч гэсэн ингээд нэг халуунаар үлээгээд өөдөөс нөө гэд. Амар хэцүү. Бараг салхилгууд нэмж хөлрөөд байгаа мó яагаад байгаа юм. Нэг тийм сонин хувцас маань норцсон халуун хувцастай байгаа юм шиг мэдрэмж авдаг. Үгүй би бүр байх нөтөр ш та. Хоороо явж үзэхгүй ч. нэг тийм амар чигтэй мэдрэмж аваад байгаа болохоор нөгөө хувцсан ч гэсэн угаас амар чигтэй мэдрэгдээд байна. Бариу юм өмснө гэж байхгүй. Байхгүй. Йоо джинс минь. Тийм ээ. Бид гурав ядарч байгаа. За 6 дугаарх нь болохоор сандрал, ядралт хоёрыг ээлжлээл байгаа мэдрэмж. Сандрал болон ядрал юм уу? Тийм. Ямар хэцүү юм бэ? Арай би бол үгүй. Ингээл амар сандраал тэгэл тэрнээсээ болвол ингээл ядраал тэгэл тэрийг үргэлжлүүлээл та энэ хэрвээ тийм болж байгаа хэцүү юм шүү. Одоо ийм байвал яах вэ? Би ингээд амар ингээ юм хайпер байгаад байгаа байхгүй юу? Тэгэл ядраал хайпер ядраал ингээд байгаа байхгүй юу? Чи яг саяны нөгөө теншн така айлаа л да. Тэгэхээс кинчууд Тэр нь бол байнга ядраад байгаа сүүлийн үед. сандраад ядраад тэрний курикаши одоо тэрнийг ээлжлээл байгаа биш болохоор энд чи баг үгүй баха. За үгүй тэгвэл. Урдал үгүй юм бэ нөө тэгвэл. За. За 7-х нь болохоор хуян тэгээд толгойн өвдөлт ихтэй байх. Yes. Би бол угаасаа жоохон нууны юу яагаад хуян амар хөөрдөг. Тэгээд жоохон буруу сууд юм уу эсвэл яа гэм хуян амар хөөрдөг. Тэгээд тэрнээс бол юм толгой амар. Тийм толгой амар өвддөг юм бол. Тэг байнга л толгойн юм зэм өвчин намдах юмтай явж байхгүй бол ер нь жоох хэцээд. Тийм ээ. Тийм үү. Байнга тэгээд толгойн юм ууч тийм үү тий. Тэгэл анх би ч Монгол цонголд байхдаа болохоор нөө өвдөж яхад нь унтаж мунтаад ч юм уу те ингээд аргалаад болоод идэх гэсэн байхгүй. Энд чинь болохоор ажил дээр чинь тэгээд бас өвдөж суугаад байгаа юм хэцүү байгаа юм чи тэгэл болж өгөөд та гялсал юм уугаал
Гяс л өчнөө намд ахгүй бол хэцүү штэй бас л. За яг одоогоор нөгөө гадаа халуун байгаагаас хамаарат толгой жоохон өвдсөн л байна. Гэтэ миний хувьд нэг байнга тийм биш болохоор үгүй гэхэд барь болох. За 8 дахь нь болохоор Ника хариулсан шүү дээ. оо тийм үү. Толгой өвдөх хоёрын бүрхтэр нөө яг хаяада тийм байдаг л да. Тэгтээ тэгж амар боллоо яахгүй наа. За тэгвэл 8 дахь нь болохоор гидс чинь айгүй амархан өвдөөд ах. Хордлого Мандарч уу? мандархаар уу? Тий. Ер нь л ямар ч одоо шалтгаан хамаагүй. Зүгээр л гидс чинь айгүй амархан өвдөхөд амархан эмзэг болцсон байх. Шалгалтны өмнө амар гизээ өвддөг гэсэн чинь тэр мэдрэмж биш ах та. Би бол ойрд бол байхгүйгаа. Гэхдээ өмнө нэг хариулгатай бол би энийг дуугалж лээсэн. Өнгөрсөн оны хүртэл би бүр ингээд амар хордлого авдаг байсан. Дээрээс нь тэг гиз ер нь их өвдөн, ходоод их өвддөг болсон байсан. Одоо л айгу бас. За 9 дугаарх нь болохоор Ника. Гидс ч амархан өвддөг дээр ану болохоор нөө баска нөө би нөө юм байна тий. За. Тэгээ би нөө гэж бодож байна. юм бодогдохгүй байгаа л эн чинь нөөл гэсэн үг. Үйл гэсэн үг тий. За 9 дугаар болохоор үнэр дуу чимээ гэрэл тэг хүмүүсээс ирэх энэ нөлөөлөлт нь айгүй эмзэг байх. Yes. Би үгүй. Би бол yes. Та гэхдээ ямар хөө байдлаар илэрх үү? Би өөр баг бахын л амар юм биш. Эмзэг байсан гэж юу? Хүмүүсийн энергээр амар яддаг гэсэн. Олон хүнтэй газар явж чаддаг мэддэг байсан шүү дээ. Олон хүн дунд орохоор л фаалтаж унсаад идэг юм чинь. Яна тийм үү? Тийм. Бөөлөр мөлт гээл толгой эргэл дотор мухаарай л. Наа чин гэхдээ стресс биш нөө өөр юм байсан бах тий. Угийн нөгөө хүн энергийг амар өөрчлөгддөг юм шиг байна тий. Тэгээд эмнэлэг мэмлэгээр явах би ер нь айгу дургу ч гэдтэй зүгээр нэг жоохон эвгүй мэдрэмж төрөддөг болохоор. Ил намайг айгу эмнэлэгт үзүүлэх дургу гэлтэйл идэл та. Тэгтээ нэрэн бодоод байсан чи айгүйх тийм энергийг мэдэрт юм байна. Би яаж тайлбарлахаа ойлгодгүй байсан юм байна яг одоо л. Гэсэн чи гинт олчих шиг санагдлаа. Амар хэцүү. Таны энэ тий. Анууд яаж мэдрэгдэв? За ичи. Наа чи амар гоё асуулт илээ. Яасан гэсэн чи би нэг ажлынхаа залууг муулч идэхүү. Яг асуудлыг чинь даагуу. Ингээд миний суудлын яг арт талын ширээн дээр нэг залуусаа шинээр орж ирсэн. Манай шинэ ажилтан залуус суудаг байхгүй юу? Тэр ингээд кийборд дээр ингээд бид нар тэр офисоор л бүгдээрээ кийбордоор л так гэж юм бичиж байгаа штэ. Тэр болгон кийбордоо зодоод идэх байхгүй ингээд пат бүр зодоод бүр ингээд юмар ингээд дээрээс нь балбаад авч тэгээд кийборд дээр юм бичээд байдаг байхгүй юу? Би тэрэнд нь ингээд өөрөө ирэхгүй ингээд стресстэй уур хүрээд байдаг. Одоо жишээ нь ингээд зүгээр ингээд гэж таг гэд нэг дуурах юм уу? Эсвэл ерөөсөө тувтан гэх юм уу? Бүр тувтан дээрээс нь бүр ингээд балбаад байдаг бүр ингээд өндрөөс гараа буулгаад ингээд так гэд оо ёо гараа новшоос болоод микрофон харин тийм дуракийг бодож уур хурж байгаа. Энерги юм уу юм ярахаар яг ингэдэг байхгүй. Бүр ингээд так гэх бүр кийбордоор ингээд гараараа ингээд балбаад байдаг. Яагаад тэгээд ийм би ерөөсөй ойлгодгүй. Тэрийг бол гэхдээ цаад үнэнд бол хэлээд ойлгуулахгүй болохгүй шүү дээ. Амар ганцаараа өрөөнд сууж байгаа ш. Амар хэцүү. Тэр надад бүр ингээд амар ядаргаатай ингээд байдаг. Угаасаа би гэхдээ тэр хүнд аягүй жоохон дургу байхгүй юу? Амар жоохон тийм анх надад жоохон эвгүй сэтгэл үлдээсэн байхгүй юу? Надтай юм ярьж агаад. Тэгээд тэрнээс ер нь жоохон амар дургу болцсон юм. Тэнгүүд ямар эвгүй сэтгэл төрсөн. Би ингээд амар ажил дээр ингээд амар ядарсан заяо. Тэгээд ингээд нэгэн цагийн ингээд хугацаа ингээд бидэд амрах цаг байгаа штэ. Тэгээ нөөний энэ манай лаунчны нөө бодин дээр нь би бүр ингээд унтах гад ингээд суужсан байхгүй юу? Тэгсэн чинь л чи айл улсынхын ингээл би Монгол гээл тэгжсэн чинь л ингээл өө чи Монгол юм уу ямар гоё юм би өста Монгол юм сонирхолтой гээл тэнгууд би чинь бас баярлаа ш та бас Монгол сонирхолтой хүн ашгүй дээ бас байдаг л ингээ Японд бас тэ ингээд байгаад бас их химдаа гэж ухааны юм бодол айгүй нааштай хүлээж аваад ажилласан чинь тэгэл
нэг монгол үг хэлээл би цэвэрхэн хэлж гинөө гээл. Тэнгүүд аюу гоё хэлж гин гээл тэгсэн чинь ахаал нэг үг хэлээл ингээл яриа нь болгондоо ингээд би ясан цэвэрхэн хэлж гинөө. Би цэвэрхэн хэлж гинөө. Би цэвэрхэн хэлж гинөө гэл. Байн тэгээд болдгоо. Тэг ингээл би ингээд юмаа ингээ хоолоо идэх гээд байдаг. Дээрэс нь би ингээ амармаар хахад ч ерөөс тэрийг ойлгохгүй. Гэл миний дуудлага хэр вэ? Миний дуудлага гоё юм уу? Энэ ямар жин? Энэ тэгж гин үү гэл. Тэгээд байгаа байхгүй юу? Сонин сэтгэлдээ ингээ үлдсэн байсан юм. Тэг хоёр дахь нь юу болсон гэсэн чи би ингээд нөө судал садагдаад яг тэрний арт судаг болсон байхгүй. Тэр миний арт судаг болсон байхгүй юу? Тэгэд би нөө яг булан судаг болохоор манай булангийн тэнцээ юм нэг синс идэг байхгүй юу? Би тэгээд нөө хүмүүс ирэхээс өмнө яг уу оффист ирэхээс өмнө тэр нөө синсээ өөрлөгөө үлээл гэж байгаа. Тэг хүмүүс ирэнгүүд нөөхөө ингээ эргүүлчихдэг байхгүй юу? Тэр тэнгүүд ингээд орж ирэнгүүдээ шууд тэр синсээ ингээ өөрлөгөө ингээ харуулад тавьчихдаг. Тэнгүүд миний бас дургу өрөө тэ дээрээс нь кибордод зодоод болохгүй. Бүр дургу өрөөд ёо. Энэ дургу өрөхгүй байна уу? Тэ ямар зөв юм байна. Жохон тиймэрхүү яг өөр дээрээ төвлөрсөн хүмүүсийн ажууд байх ч бас жохон. Тэ мэдрэмж бол төрүүлж байна. Хүн ингээ амарх гээд байгааг ингээ ойлгоод дугаа ээж болох юм дээр дугаа ахгүй тий. Нэг тийм. Тэгээ сая урж өдөр манай ажлын газрын охин хүүхэн уйлсан байхгүй ажил дээр асуудал гараад. Тэгээ бид нар нүуний орой ажлыг хувааж аваад угаасаа цагны амж хайчаад яарад бүүнөр яг багаараа ажлын бүгдийг яг технцүү хувааж аваад ингээ нүуний цагтаа амжуулга хийж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь ёо тэрнийг салгалсан босс ингээ хурж ирээд бүгдээр ингээ амар завгүй ингээ юмаа амжуулга хийж ах чинь л хөөе чи зүгээр үү? Яагаад уйлсан? Зүгээр үү? Гэл байн бай асуугаад болдгоо нөгөө уйлж байгаа охноос чинь. Тэнгүүд нь бас миний уур хүрээд бас энэ ямар мэдрэл харсан болоо чимээгүй л л да гिचмэр ингээл бүгд илүү цагаартай ингээл юмаа амжуулах гал ингээл амар завгүй сууж ах чи байн тэгээд харна миний би бүр хялцаад сүлдээ. Алдарч. Харин за дараагийн асуулт болохоор хүмүүстэй хамт байхаар одоо ингэчгүүдээ гэдэг ингээ хүмүүсийг анхаарсаар байгаад дараа нь ядарсан мэдрэмж. No, стоо тэгж аахгүй. Энэ бас заримдаа надад байдаг, заримдаа байдгүй л. Би бол yes. Би ер нь хүнтэй орчинтой ер нь айгүй яа тийм байна. Ер нь хүн зүг юм тий. Хүнээс амар их юм авдаг юм байх өөртөө ингээ бодсон чи. Баска би ч гэсэн тийм заримдаа болохоор yes. Би тэгтээ ингээ хүмүүс донд байх амар дуртай. Гэтэ яг хүмүүсээс салаад ингээ явахаар байгуу ядарсан мэдрэмж аваад яалтчгүй амар энерги. Гэхдээ хүнээсээ хамаарна те хинтээ уулзж байгаагаас амар гоё теншн такай болцсон ёстой гэртээ очиад амар гоё гэрээ ажиллаа хийгээд ч юм уу те хоолнд мөн хийгээд. Тийм үе бид тэрэндээ болохоор зүгээр шууд гэлонтэй гэдэг ч юм уу. Үе бас байгаа. Ямар үеийг байгаа нэг анзаарах хэрэгтэй байна тий. Тийм байна. Дараагийнх нь болохоор амралтын өдрүүдэд ажлын өдөр авсан ядралтаасаа болоод юу ч хийх хүсэлгүй байдаг. Тийм ээ. Ягаад амарч чадахгүй байгаа чи энэ л юм биш үү? Нэлээд олон юмд тийм хариултлаа шүү. За харин тэглээ. Амарч чадахгүй байгаа гэдэг дээр бас гурлаа yes гэсэн байна. Ника яах вэ? Би яг ингээд саяны асуултыг бодсон чинь ерөнхийдөө ажлын өдрүүдэд ажилласан нөгөө ажлын стресс ч юм уу тийм хүнд ачаал нөгөө агс утан сайн яг ирээд гомигдож ирээд тэгээд яг хагцаа өдөр нэг амрах ч хэцүү байх ч хэцүү ингээд зүгээр гэртээ ингээд унтаа зөнгөрөөчхоор нэг тийм хайртай өдөр өнгөрөөцөн юм шиг тий. Тэгээд гадуур гарчаар ядраад байгаа юм шиг. Яг тэгээд санагдчихээн. Би бас тэгдэг. Одоо бодвол ингээд амар юу яадаг юм шиг. 1-5 дахь өдрөө болохоор ингээд тэрийг өөрөө мэдрэхгүй ингээд амар ингээд юм адреналин ингээд тий ингээд хэссэн нэг тийм байдалтай ингээд байнга ингээд явчих тийм шиг. Тэгээд ингээд нэг ингээд тайвшраад зогссон ч нэм мэдсэн ч бүр амар ядарсан гэдэг юм мэдээд. Тэгээ би болохоор ингээд зүгээр ядрахгүй ингээд би өвдөд байдаг байхгүй амар хэцүү. Өөрийн ирэхгүй бүр ингээд би тий ямар нэгэн байдлаар ингээд би ингээд өвдөд байгаа байхгүй надад ингээд өвчин мэдрэгдэт байгаа байхгүй юу? Тий. Тэгээд ер нь жоохон тэгээд хагас амтсан руу өвдчихэд тийм үү? Толгой молгоо өвдөл тий. Толгой л энэ хагас амтсан хамаагүй штэ. Чиний толгой тийм өвддөг байсан юм шиг байна. Амар өвддөг гэсэн. Тийм Монгол тахта би бас тэгээд идэв бас гүрээгээд идэв гэсэн байхгүй юу? Тэгээд тоо ингээ янгнаад ингээ бүр ингээ бөөлждөг байхгүй юу заримдаа ингээд тийм болчоор чи ингээд тэгээ ингээд зүгээр ингээ амьсгалахад нэг хүчтэй ингээд найтай хахад миний толгой ингээд гавалцдаг байхгүй юу ингээд амар мэдрэмж штэ тэр чи. Чи яг майгрентэй юм байна тий. Тийм ер нь бол тийм. Би жилийн өмнө
айгүйх тийм өвдөлттэй байдаг гэж байгаа. Японд ирээд удаад зүгээр болчих. Тэг яг яагаад зүгээр болсон бол мэдээгүй. Тэгэл Японд ирсэнд орооч гэсэн айгүйх байсан хэдэн жилдээ. Тэгээд дундаас нь тэгээ нэр одоо бол минийх болохгүй. тэгээд нөгөө хөдөлгөөр ингээ ган гэдэг Тийм. амар мэдрэмж ойлгож байна. Тэн дотроо тарих байгаад заяа. Тэгээд тэр тарих маань ингээд цоглоод байгаа юм шиг. Лугшаад оо. Яг мэдрэмж нь яг тийм биш. Тэгээд тэрнээс цош ингээд зөв зүгээр. Яагаад ч 19 мөстэй байсан юм болов? Энд чинь бас тэгээд агаарын даралт маралттай амар холбоотой. Дээрээс нь нөгөө тийм булчингийн бас энэ зангирал мангиралтай ч юмс айгүй холбоотой юм шиг байна шүү толгойн өвдөлт. Би нөгөө нэг Япон юм уншижсэн чинь тэгсэн байхгүй ингээд толгойч өвдөд ах юм бол өвдөлтөө төсөөл гинэ. Одоо жишээ нь эхлээд хэлбэр нь ямар хэлбэртэй байна. За. Тэгээд яг ямар өнгөтэй байна ч юм уу ингээд яг нэг өвдөлтөө ингээд төсөөлөд хүн бодож байгаагаар нэг мэдсэн чинь өвчин байхгүй болсон гэдэг гээд. Тийм. Жижиг том одоо юу гэдгийг тийм ингээд яг хэлбэр төрсээр нь ингээд төсөөлөл бодоол тэгж толгойн өвчлөө болиулдаг. Би сая л нөө ажлын нөөлт анзаарлаа. Ажлын нөөлт юм дэлгэц байгаад байдагсан байхгүй юу? Тэрэн дээр тэр нөөний ихэнхдээ нөөний ойр зургийн мэдээ тэр нөөний цаг агарын мэдээ дээр гардаг шүү дээ. Тэгсэн чинь толгой өвдөлтийн мэдээ бас гарч ийн. Цаг агаар шиг Токиод өвдөх хувьд хэдэн хувьтай ч юм уу те нэг иймэрхүү хувьтай байна. Сайтамад болохоор өвдөх Осакагийн тийш болохоор өвдөх хувь юу н баг байна гэдэг ч юм уу. Тэгэж бас гаргад юм л айгуу сонио. Вау. Харин тийм. Гайхчлаа саяхан анзаараад. Түүнтэй газар зүйн байрлал юм бах та. Агаарын даралт юм шиг байна. Таадвал чи сонь юм сэднээ хийн тийм. Ер нь агаарын даралттай амар холбоотой юм шиг байна. Тийм л юм байна л да. За 12 дугаар асуулт тийш. Бүр тэр үрлээ шүү дээ. 11-ийн амралтын өдрүүдээр амарч чаддгүй байсан шүү дээ. 12. Хаяа айгүй өндөр калоритой junk food идмээр санагддаг. Yes. Тийм ээ. Би бол одоо болцсон. Тийм. Би тэгтээ охиноо ингээ сүүнээс гаргах хүртэл нь амар сайн иддэг байцнаа. Сүүнээс гаргаад баг буцаад яг хуучин шиг болцсон. Тийм үү. Баг иддэг үү? Тийм. Тэг бүр би нөхртөө хоол аялах үед нь сондөр өтөр яг адилхан порцтой идэнэ. Гэт баргал тийм. Би бол тэгээ та хоёр ямар байсан? Хойлоо тийм үү? Идмээр санагддаг. Байн годоодсан санагдаад сууж байна. Яг өндөр калориос гадна бас нөгөө юунод идэв штэ нөгөө эрдэнэн чихээр зайрмаа бүгд өндөр калоритой. Өндөр калорилтэй тий. Заримдаа ингээм амар эрдэнэн чихрээд мэрсэн даал. Би болохоор амар махсаад идэг. Бүр нэг махтай л юм идэхгүй болохгүй юм шиг. Тэгээд идэм үү? Тэр чинь угаасаа нөгөө өглөө өдөр орой мах идсэн. Харин багаасаа тийэрсээ ингээд яаж хийж байгаад өдөрт нэг махтай юм идэхгүй болол ерөөс яг юу идээгүй юм шиг мэдрэмж гардаг. Тэг өдрийн ланч манчаар ингээд нэг ийшээдэж хоол идчихээр ингээд нэг чихэрлэг юм идсэн. Тэг нэг сонио хоол идээгүй ингээд байнга чихэр идээ явцсан юм шиг муухай мэдрэмж аваад идэв шүү дээ. Тэрэнд орвол онцгой хоол идсэнд орвол зүгээр кофе талхтай идсэн дээр юм дөө. Бүр ингээд ходоод бүр наалдах. Тэгэхээр кофе бас амар үйгөө үйг. Би бас амар үйг байгаад ит. Тэгээд хар кофе уух хэрэгтэй гэсэн шүү хөөт. Юу хар Япончууд амар яд штэ. Ланч гэснээ кофе уучаа тамиг татчихсан Тий. штэ. Тийм агаа нар идэг тий. Амар их үдэг тий. Тийм. Манай ажилд байдаг гэсэн гэдэгс. Миний хажуу талд суудаг хүн тамиг татдаг хүн байсан байхгүй юу? Хоёр хажуу тал хуйлаа штэ. Тэгсэн чинь миний бүр толгоо өвдөө даах бүр амар их зүйдэгс. Тэг нь нөгөө өнөрөнд нь ингээд тэг нь хальтл өнөрч байгаа штэ. Тэгтэл ингээд амар толгоо нэг өнөрлж чаар толгоо өвдөв. Тэг сүулдэ зүгээр болчих тасчих. Никотин наач одоо ингээ никотин би цож эхэлж штэ. Лам тамигтэлтэй явсаар гад. Next question. 13 дугаар асуулт нь болохоор алкогол ууж тайвширхай гэж. Oh no. Тийм би алкогол ууж тайвширхгүй. Улам л өвөрөх байх. За 14 нь болохоор тэгэхээр та нарт ингээд кофе хоёрыг хослуулах дуртай. Амттай зүйл кофе хоёрыг хослуулах дуртай. Тийм штэ.
Үгүй энийг хамттай зүйл хийх бас идэд төрлөх биш. Жишээ нь би амттай юм идчих байгаа бол хажууд нь зүгээр хар кофе ч юм уу санагддээ шүү дээ. Би бол яг ингэдэг. Би ч гэсэн энэ хоёрыг бол хамтд нь бол болохгүй. Би үгүй. Та хоёр нөө юм байна тий. Тий. Арай хурц. Би ер нь амттай ч амтгүй ч бай дандаа хажууд нь кофе авд юм болоо. Тийм юм байна. За 15 нь болохоор energy drink уучхад байдаг. Үгүй. Energy drink уучаад байдаг. Ер нь уух дуртай л гэсэн. Би уудаг. Тийм үү? Байнга уудаггүй л дээ. Одоо сүүлийн үед бол хизээ ууснаа санахгүй байна. Тэгтээ яалтчгүй ингээ нэг тийм ядраад байгаа юм шиг санагдах юм бол уучдаг. Үгүй. Тэр нэг Bacchus ч energy drink гэдэрт орох юм уу? Energy drink дээр л орох бах та. Биш те? Биш юм. Би бас биш гэж боддог шүү дээ. Би бол energy drink-д дуртай. I like. За юм байна. За ингээд дууссан. Гурлын Ани 15 асуулттай байсан юм шүү дээ тий. За тог ч гарах чи зайгүйс нь алга болчихгүй тий. Унтцсан уу? Та хүлээж лам. Одоо хүлээхгүй яах вэ? Тэгээд юу юм бэ шүү дээ одоо энэ стрессийг чинь гарахын тулд хоёр төрлийн арга байгаа юм байна шүү дээ. Нэг нь бол сэтгэл санааны стрессийг гаргах арга. Нэг нь болохоор бие махбодороо одоо амарч ч юм уу тийм. Тэгээд стрессийг гаргах тийм хоёр талын арга байт юм шүү дээ. Тэгээ хоёулаа тийм нэршилтэй. За. Судалж байгаад гаргаарай гэж. Оноо гарсан. За. Ану 8, Баска 6, Ника 8. Гурлаа яг голынхоор л явсан байна. Тий. 8 6 8. Нэгээс 3-т нь хамаарч байгаа юм бол чи зүгээр ингийн байна гэсэн үг. Санаа зовх шаардлагагүй. Харин 4-өөс 9-т нь хамаарч байгаа юм бол баг зэргийн анхаарал бол шаардлагатай болсон байна гэсэн үг. Окей. 10-аас 15-д нь хамаарч байгаа юм бол аль хэдийн үйлдэл хийгээд эхлэх, сэтгэл санаагаараа тайвшрах, эсвэл одоо бие мие амрааж одоо тэр гадна талаасаа, физикал талаасаа өөрийгөө амрааж стрессээ гаргах тийм арга ашиглаад эхлэх хэрэгтэй гэсэн үг. Ер нь бол юу юм бэлээ? Эхлээд стрессээ олж мэдэх хэрэгтэй. Юу стресстэй таагаа юу? Тийм. Тэгээд дараа нь сайн унтаж амрах хэрэгтэй. Бие амраах хэрэгтэй зэм. Тэгээд тэрний дараа нь стресснэндээ одоо юу хийж эхэлнэ? Хариу үйлдэлүүд хийж эхэлнэ. Одоо жишээ нь дотор талаасаа тий майнд тий тэр талаасаа үйлдэл хийж эхэлнэ. Өөрийгөө амраах одоо юу гэдэг нь тий яг ийм сешн техникийн гэсэн үг. Сэтгэл зүйн талаасаа. Нэг нь болохоор яг бие махбодороо яг үйлдэл хийх мэх гэл тий. Тиймэрхүү байдлаар яг арга хэмжээнүүд авах хэрэгтэй юм билээ л тий. Окей. Тэгдээд стресс байхгүй болгох юм бэл. За өөр ямар айдиа байна? Гэхдээ стресс гэхээр дандаа нэг муу гэсэн үг биш тий. Тийм. Сайн стресс хийж бас байна. Гэтэ та хоёр мэдчихэж байгаа шүү дээ. Манай хуучин ажил бас амар яг мэдгүй ч юм уу. Ер нь бас л жоохон эвгүй байсан шүү дээ. Ходоодоор ингээ хатгадаг болцсон заяо. Бүр ингээ айгүй амар ингээл би ажилласаа ингээл тараал гэртээ ингээл очиод хувцтайгаа тэр чигээр ингээл орон дээрээ суугаад 5 минут суучигээ суугаад тэнгүүд өглөө үүр мүрээр заяо. Гэр дөрөв мөрөв тэр чигээр хувцтайгаа сэрж мэрдэг ч юм уу те. Тэгтлээ амар ядардаг. Тэгэл ингээл байж байгаа л хордлого аваад ходоод руу хатгуулаад толгоо өвдөөл юроос ингээл тэл баян ингээл ядраал тийм болчихсон байхгүй бүр өмнөх ажил дээр. Тэгээ би бүр ингээ ажилдаа явна гэж бодохоор миний ингээл бүр ингээ ходоод зуурал ингээл дотор муухай оргиол ёо яаж өнөөдрийг өнгөрөөнө гэд бүр яг нэг тийм орчин ер нь байдалтай болцсон байсан. Тэгэл яг ажилласаа би чинь амар гинт ажилласаа ер нь гарахаа шийдэл юу илээ хилээл ерөөсөө тэр шууд гарсан штэ. Тэгэл Монгол руу яг яваал 1 сар болоход ёо тэр 1 сарын хугацаанд бол би бүр ингээ өөрийгөө амар гоё илаарч чадсан гэж боддоо шүү дээ. Тэгэл өглөөс ирээл гэр
гэрийн тааз ингээл харагдаад юу ч хийхгүй ингээд тэр байх хугацаа миний хувьд бол амар тийм имжлэгдсэн хугацаа бол байж чадсан байх гэж би бол амар боддtiin маа. Би тэг бүр тэр үед юу яжсан байхгүй юу? Заримдаа би ингээд ууны амьсгал ингээд боогдоод аим шиг мэдрэмж ингээд аваад байдагсан байхгүй юу? Ер нь ингээл ингээл хэдэгсэн байхгүй юу? Би тэгээд нөө уушиг жоохон янз бүр болцсон болоо гэж бодоод нөө кондишн хийх юу асаагаад байгаа юм чи. Тэгээ болцсон болоо гэж одоо эмч дээр ингээ оцсон чинь эмч надад юу гэсэн чинь чиний уушиг муушиг чинь бол ямар нэгэн тийм дуу чимээ тэр ч юм уу те нэг тийм юмгүй юм бол сонсогдохгүй байна. Чи зүгээр надаас юу тайвшруулдаг юм ах уу гэд тэгжсэн баггүй юу. Би тэгэл хүй ингээл би ингээ сэтгэл зүйн асуудалтай болчих жаам уу гэж бодоод амар шок хийсэн баггүй тухайн үед. Тэгэд Монголд очоод нэг сар яг тэгэж нэг сар гарсан байж байгаа. Тэгээ ирэхэд бол ер нь бол айгүй гоё л болсон ирж байсан. Тухайн тэр стрессийн юм маань гэсэн одоо ч юм жоох ингээ надад амар байгаа юм санагдаад байдаг байхгүй юу. Хаяа ингээл би байж байгаа л ингээл гин бос аим сая агаал ингээл уйлчих гадал ингээл хоолоо зангираал ингээл юу ч болоогүй байхад ингээл уйлчих гад тэгэл нэг тиймэрхүү үедээ болохоор нэг гадуугаач нэг жоохон салхинд алхдаг ч юм уу ер нь жоохон тиймэрхүү үлдсэн юмнууд байгаад байгаа юм шиг санагдаад байдаг юм бодвол нөө депрешн идэр гэдэг нь болцсон юм уу эсвэл яасан юм бөө мэд ер нь ажлын стресс бол амар муухай хүнд тусд юм билээ юугаа игээд ч тийм муухай газар би өчнөө жил өчнөө жил биш л дээ. Гэтэл 3 жил гэдэг чинь бас урт хугацаа шүү дээ, тий. Одоо тэ ажлаа солиод ер нь арай гайг. Стресс бол ер нь жоохон тэгж бас хөнгөн юу яхаар юм биш л юм шиг санагдчих. Шгүүдээ тий. Одоо ингээд шинэ ажил дээрээ эргээд яг ануугаараа байгаад нь баяртай байна. Би тэрээд эрт ухаарад эрт одоо юу гэдэг тэр нөхцөл байдлаас ер нь зүгээр бие аваад холдох хэрэгтэй юм билээ. Нөхөртөө зодуулаад тэгсэн мөртлөө ингээл нөхөрлөөгөө буцаж очиод байдаг тийм нэг хүүхнүүд эдэн штэ. Тэнгүүд ингээд бид нар болохоор тэдрийг ингээ харчаад энэ одоо ингээл зүгээр салчихгүй ингээ яагаад болтон болоо гэд нэг тэгж боддог доо. За. Тэгэд ажил дээр бас яг тийм билээ заяо. Би ингээд тэр нөхцөл байдалд ингээд байгаа штэ. Тэнгүүд ингээд тэр нөхцөл байдалтай би ингээ өөрийгөө буруутгаад байгаа байхгүй юу? Ингээл би л ингээл чадваргүйгээсээ болоод ч юм уу тий ингээл миний л ингээл юм арчаагүй байдлаас болоод би яг ийм нөхцөл байдалд байна да гэд амар өөрийгөө нэгс буруутгадаг байсан байхгүй юу? Тэгсэн чинь яг ингээ өөрөө ингээ сайн ингээ процесслаад ингээ бодоод бүх үйл явцуудаа ингээ бодоод үзсэн чинь ингээд миний буруу ер нь байхгүй. Зүгээр намайг тэр нөхцөл байдалд ингээ хийцэн. Тэгэл би чи яг гинт ухаарал ажилласаа яг гарч. Тэр ухаар хүртлээ болохоор би юу гэж боддог гэсэн болохоор миний л буруу хэрэг би энэ ажлаас гарах юм бол намайг өөр газар тоож авахгүй гэдэг нэг тийм муухай ингээ айцтай. Тэгэл тэр айцсан дундаа ингээл тэнцээр ингээл хүчээр ингээ ажиллаад байдаг гэсэн баггүй юу? Тэгээ би бодсон тэр нөөний нөхөртөө зодуулаад нөхөрлөгөө буцаад идэг хүмүүс ингээд бас ингээд амар цагаан тийм циклд ер нь орцсон байдаг байхаа гэж ер нь бодсон. Тэгэл тэрийг нэг яаж одоо ухаар тийм нэг ухаарахтай тийм нэг түлхэлт байж ш ухаарч салж малт юм уу яа тий жоохон тиймэрхүү бас нэг төстэй юм байж магадгүй юм байна да гэж юу бодсон шүү. Тэгээ наад ч гэсэн амар хэцүү сэдвээ. Харин тийм амар юм зэт. Гэхдээ ер нь зүгээр миний тэр ажлын тэр experience бол надад ер нь жоохон тэрэндээ амар жоохон төстэй санагдсан байхгүй юу? Би яг тэрийн одоо харилцааны тал дээр яг тийм нөхцөл байдалд орж үзээгүй ч гэсэн. Ер нь бол жоохон тийм төстэй ер нь амар санагдсан. Одоо ингэдэг нэ Японч юм юу штэ. Насаар нь ажиллах системтэй. Тийм. Системтэй штэ. Тэгэнгүүт хүнээ халж чаддаггүй. Ааха. Тэгээд халмаар байгаа хүнээ ажлаас гарах хүртэл нь тийм байдалд оруулдаг юм байна л да. Одоо шинэ ингэдэг гэж байгаа байхгүй юу? Өөр одоо юу хилтэс рүү явуулдаг ч юм уу эсвэл өөр салбар руу ингээ явуулцдаг. Тэгээд чамд хамаагүй баг ачаалал өгөхөөр тийм ажил дээр ажил тавьчихдаг. Тэгээд тэр нь одоо чамаас нэг яг уу ингээд зарим хүмүүс бол тэгж байгаа байхгүй юу? Би цалингаа авсан хэвээрээ гэхдээ миний үүрэг хариуцлага багасч байгаа юм чинь ямар хамаатай. Зарим нь бол тэгдэг гэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт тэг хоёрдугаар тэгдэг гэж байгаа. Тэгснээ юу лээ мартчихлаа. Гэхдээ ер нь бол зүгээр юм шахалт үзүүлээд ингээд гарах гад тэгдэг юм авд юм байна л да. Задулж нөгөө халж чаддаг болохоор. Тэг би яг би тэгүүлээд исэн байж тээ гэж бодогцсон эхний ажил дээрээ. Гэхдээ одоо тэр хэлтс дээр хүн ажилласаа гараад тэг би явсан л та. Тэгтэл ингээ яалтчгүй ингээд үүрэг хариуцлагын хувьд ингээ хамаагүй багасаад буураад явуулсан. Чисээ тэрийн тэг хүн дээр хүлээгээд авчиж чам уу те ер нь би бол тухайн үедээ хүлээж тэгж аваагүй байхгүй юу? За тэр хүн угаасаа гарцсан тэнд хүн ихтэйсэн. Тэгэл энэ салбраас угаасаа би хамгийн бага юм чинь. Би л угаасаа явна. Ойлгомжтой маягийн тэгж бодож хүлээж авсан би бол. Тэгэл чиний тэр хүлээж авсан чинь зүг байсан юм шүү. Яг уу тийм. Гэхдээ
Би өмнөх ажилласаа бас Ер нь Япон компани жоохон хэцүү маа. Сонин соёлтой маа. Тийм нэг хүнийг тийм нэг хавчдаг нэг муухай соёлтой. Тийм, тэгэнгүүт би одоо ч гэсэн ингээд менежер маань ажилласаа хараагүй байхад ингээд төрүүлээд явахаасаа санаа зовддаг. Би яг тэр нөхцөл байдалд ороод юу ойлгосон бэхээр ерөн зур хаана ямар баундри одоо юу гэдгийг зураасаа татах ёстой гэдгийг амар сайн ойлгож авсан байхгүй ажил дээр. Тэгээ нэг тийм үг өгдөг штеп. Цаараа ингээд шаналал зовоол яваад байх биш. Яг нөгөө concern одоо асуудлуудаа гаргаад хэлж явах хэрэгтэй. Харин Одоо ажил дээр ч асуудал байвал тэрийг яг шийдэж өгч болох үс хүнтэй заавал ингээд хэлж ганцаараа зовоол авах ш ингээд хэлж гаргах хэрэгтэй юм лээ. Тэгээд хэцүү ажил дээр ингээд зовоол удаан үргэлжлүүлэхгүй аль болох хурдан гараад ингээд үйлдэл хийх хэрэгтэй гэдгийг би бас яг өөрийнхөө экспириенс дээр л яг бас ойлгосон доо. Тийм те ер нь удаан явахдаа манай минут үлдсэн байна. 1 минут үлдсэн байна шүү. Ямар удаан ярьсан тий. Танд болчих. Цаг ямар хурдан өнгөрцөн тий. За бай. За бай. За тэгээд дараагийн дугаараа ярээ заяа. За энийг ч одоо эдгэтлээ. Талын тастаа шаяа. За та хэд маань ч гэсэн бас өөрсдийнхөө бас аль төвшний те энэ 3 төвшнээс аль төвшний стресстэй байгаа гэдгээ ер нь бас сонирхоод үзээрэй. Битгүрүү олны дундаж тий төвшөнтэй л байгаа юм байна. За бай. Арай хурдан дууссан уу? Bye bye. See you.